чухал хууль юм аа. Тэгэд би бол одоо энэ ийм хууль бол н орж ирээд 97 оныхоо хуулийг бид нар нэг цэгцлээд янзлчвал зүгээр юм бол гэж бодоод байгаа юм. Гэхдээ яг ингээд хуулийн хилцүүлэг маань эхнээсээ ингээд мортхын хазгаа болчиход байна. Энэ Монгол гэдэг юм чинь яг одоо бүтцээрээ бол нэгтлэлт нь одоо нэг бүрэлдэхүүн хэсэг нь Монгол төр, нөгөө бүрэлдэхүүн хэсэг нь ингээд иргэний нийгэм байна шүү дээ, тийм ээ. Тэгээ иргэний нийгмийн тухай гол хуулиа, иргэний нийгмийн төлөөлөл нь бид нар оролцоогүй, бид нар саналаа өгч чадсангүй, бид нарыг сонссонгүй, энэ хуулийг эсэргүүцэж байна гэд ингээд байдаг. Тэг мэдээж бид нар хууль батлахтаа төрийн бус байгууллагуудын иргэний нийгмийн төлөөллийн бүх саналыг тусгаалбгүй л дээ. А гэхдээ ядаж бас нэг хамтраад суугаад тал талаасаа ярилцсан, эний чинь ингэж яа ийм үндслээр авлаа, ийм үндслээр авсах болцоогүй байх гэж нэг хэлмэр байгаа байхгүй юу. Тэгээ ингээд энэ чухал хуулийн ингээд хилцүүлэг ингээд эхнээсээ буруу явчихад байгаа юм аа. Хоёрдугаарт нь энэ хуулиар байна шүү дээ, нэг төрийн бус байгууллагуудыг иргэний нийгмийг нэг цэгцлэх гэж байгаа юм шиг бас тэгж ярьж боломгүй байгаа юм аа. Ягаад гэвэл энэ цэгцлэн гэдэг үг чинь өөрөө яг энэ тохиолдолд их буруу утга айс дагуулад байгаа байхгүй юу. Ягаад гэвэл энэ төрийн бус байгууллагууд чинь үндсэндээ төрийн дэмжлэг тулцаагүйгээр өөрийнхөө одоо үндсэн хуулиар олгосон эрхээ эдлээ, дэвлэлтэн нэгдээд хүсэл зоригтой хөтлөгдөд нийгмийн хөгжилд одоо болцоо чадлаараа хандив тулцаагаа үзүүлэл явж байгаа шүү дээ. Тэгэд энд дэмжид туслахал асуудал байна уу гэхээс нэг цэгцлээд ах юм байхгүй маар санагдаад байна. Цэгцлэн гэдэг чи одоо энэ холбоод чинь бид нэр олон янзын холбоо олгочихлоо шүү дээ. Зүгээр холбоо, мэрэгжлийн холбоо, эдийн засгийн холбоо. Тэгээд нийтэд тустай үйл ажиллагаа явуулна гэдэг. Тэгээд төлбөртөө төлбөргүй үйлчилгээ явуулна гэдэг. Тэгээд төрийн зөвлөл байгуулад засгийн газрын дэргэд. Тэг ингээд энэ төрийн бус байгууллагынхаа ажилд нэг талаас хэтэрхий хутгалтсан, энэ олон холбоогнуудаа ангилсан, хэн ямар эрхтэй байх вэ, хэнд нь одоо ямар дэмжлэг туслацаа өгөх үү гэдгийг төр өөрөө шийднэ гэдэг ийм хандлага гаргаад ахлаар эн чинь нөгөө төрийн бус байгууллага хоёрын ялгаа чинь байхгүй болчиход байгаа юм. Жишээ нь сайн зөрг сая тэр одоо Монголд одоо хоёр сагсан бөмбөгийн холбоо болчихвол ингээл хүндрээд байна. Тэгээд энэ хууль батлагдчих юм бол одоо засгийн газар хэлэх нь вэ шүү дээ. Энэ хоёр холбоо нь энэ одоо жинкөө холбоо шүү. Энэ одоо ингээд Монголын сагсан бөмбөгийн төлөөлнө. Энэ бол одоо биш юм а гэж хэлэх юм байна л да. Тэгээд наадах чинь хэрвэл дуусахгүй шүү дээ. Энэ Монголд олон төрлийн бус байгууллагууд, спортын холбоод хоорондоо муудалцаа, сайн цэлцэл янз янз болж байгаа. Энэ чинь өөрө хөгжлийн нэг үе шатны хэлбэр. Жишээ нь одоо удахгүй Монголын сагсан бөмбөгийн холбоо хурлаа хийгээд нэг холбоо болно. Чиний хэсэг хугацааны дараа эн чинь болдгүй юм байна, ингэж дэвлэлтэх ёстой юм байна гэдгээ өөртөө ойлгоод сайн дурынхаа үндсэн дээр энэ ажлаа зохион байгуулалт явьж байгаа байхгүй. А тэр холбоог нь хэн зөвшөөрөх үг бол засгийн газар биш. Олон улсын олимпийн хороо дэлхийн сагсан бөмбөгийн холбоо зөвшөөрж байгаа байхгүй. Энийг зөвшөөрнө гэдэг. Тэгэл тэр нь олон улсын хэмжээнд хүлэн зөвшөөрөгдөл ажлаа хийгээл явж байгаа шүү дээ. Гэх мэтэр ингэж өөрөө одоо органик гэх юм уу хэлбэрээр хөгжих ёстой юм байна. Тэрнээс биш нэг төрлийн захиргааны албан хаагч гарч ирээл одоо энэ холбоо нь мөн тэр нь биш, энд нь санхүүгийн дэмжлэг үзүүлнэ, энд нь төрийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг нүгнэ гэдээ ингээл хооронд нь бутаргал талцуулаад хүнд байдалд оруулаад яаж боломгүй байгаа юм. За дээр нь энэ нэг маш хүнд залт орж ирж байна. Олон хүнд залт орж ирж байгаа. Энэ хамгийн миний бодлоор хамгийн хэцүү залт бол энэ аж ахуйн үйл ажиллагаа 50% сэтрэхгүй гэж. Аж ахуйн үйл ажиллагаа гэж яг юу яриад байгаа юм бэ? Төрийн бус байгууллагууд чинь аж За их хариулъя. Дараа нь тодруулна. За сайн зэрэг, бүржүүн сайн зэрэг хөлзөн болгох газрын дарга. За мөнгө хөргөлөх шөнийн асуултанд хариулъя. Энэ олон иргэний нийгмийн байгууллагын төлөөллийг оролцуулаагүй, хилцүүлээгүй гэдэг зүйл бол ташаа мэдээлэлээ. Би одоо он сартаа хэлгэж бийлэн байна. Ашгийн төлөө бас хуулийн этгээдийн тухай хуулийн төсөлгөө явахасаа эхлээд 19 онд 20 онд хүртэл одоо ингээд хит хит үе шаттайгаар хилцүүлүүд хийсэн. За энэ хуулийн төслийг татаж аваад холбооны эрх зүйн байдлын тухай хууль, сангийн эрх зүйн байдлын тухай хууль гэж нэрлснээс хойш 20 оны 11 сарын 27-нд, 20 оны 12 сарын 4-нд, 20 оны 12 сарын 23-нд, 20 оны 21 оны 5-р сарын 6-нд гэхэд яг энэ одоо цахимаар болон танхимаар энэ одоо гол мэрэгжлийн холбоонуудтай уулзсан. Энэ дээр жишээ нь Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагын үндэсний холбоо, Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбоо, Монпомнэт үндэсний сүлжээ, оюутны хяналт тавих төрийн төрийн иргэн түншлэл,
хил хязгааргүй алхам, хүчирхийллийн эсрэг үндэсний төв, эмэгтэйчүүдийн амьдрал, гих зэрэг нээлттэй нийгэм форум зэрэг эдгээр төрлийн бүс байгууллагуудын бүх төлөөллийг оролцуулсан саналыг нь тусгасан. Энэ дээр яригдсан зарчмын жишээ нь одоо иргэний нийгмийн зөвлөл төрийн оролцоогүй байх энэ саналыг нь авсан. Татварын өнгөлч хүлээлтийг үзүүлэх энэ саналыг нь авсан. Аж ахуй үйл ажиллагаа эрхлэх боломжийг нэмэгдүүлээ, энэ 30% гэдэг бол болцоогүй 50 болгож нэмэгдүүлээ гэсэн саналыг нь авсан. Эргээд энэ гадаадын зээл тусламж авдаг энэ байдлыг тодорхой бичиж өгөө. За авсан. Бүх энэ саналуудыг энэ бол авч тусгаж өөрсдийг нь оролцуулж энэ дээр явсан байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр иргэний нийгмийн байгууллагыг оролцуулаагүй гэдэг зүйл дээр бол би одоо ташаа мэдээлээ гэж хэлмээр байна. Энэ хуулийн төсөл маань яамны вэбсайт дээр нээлттэй гэж одоо хүртэл ингээд санал аваад байж байгаа. Энэ дээр ирсэн бүх саналуудыг бид нэр ажлын хэсгээр ярилцаж хилцэж орсуулсан гэдэг зүйлийг бас хэлмээр байна. Яг мөнгө хөргөл гишүүний хэлж байгаатай зөв зөв. Мэдээж энэ төрийн иргэний нийгмийн байгууллага үйл ажиллагаатаа хутгалдаж оролцох гэхээсээ илүүтэй яаж дэмжиж тусалж болох уу гэдэг асуудлыг энэгээр зорж зохицуулахын төлөө засгийн газраас бас оруулж ирсэн гэдэг зүйлийг хэлий. Тэгэхээр энэ дээр аль болохоор одоо юу гэдгийг татварын дэмжлэгээр үзүүлэх юм байна, төрийн зарим чиглэлийг шилжүүлж болох юм байна. Мэргэжлийн холбоотуудыг яг бид нэр органикээр нь гаргаж ирэхийг хүсэж байгаа байхгүй. Аль нэг төрийн байгууллага батламжлах гэдэг хэсгээс илүүтэйгээр яг тэр салбарт үйл ажиллагаа явуулж байгаа харьцангуй болох юм олонхийг л бид нэр дэмжиж баталгаажуулж өгье л гэдэг зүйл байгаа. Тэгжэл өнөөдрийн төрийн бас байгууллагын хувьд нэг итгэ төрийн бас байгуул байгуулгад өөрийнхөө мэргэжлийн холбоо гэж явуулж байгаа. Тэгэл энэ дээр бүх бодлоануудыг хутгадаг. Тэгэхээр энэ одоо хуйлууд батлагдах, магадгүй уучрал гишүүний хувьтай зэрэгцүүлээд уйлдуулад явах гэсэн органик нэгдлүүдийг дэмжиж, эргээд иргэний нийгмийн энэ хамтран ажиллах энэ болцоог нь дэмжиж энэ хуулийн төслүүд явах ёстой гэдэг мөн хөргөл гишүүний саналтаа бүрэн одоо санал нэгтэй байна. За ер нь аж ахуйн үйл ажиллагаа гэдэг яг хуу энэ бол татварын хууль тогтоомж дээр байгаа энэ ойлголт байгаа. Тэгэхээр энэ дээрээ л бид нар уйлдуулж энэ нэр томьёог нь оруулж ирсэн. Энэ үйл ажиллагаа буюу одоо тодорхой бараа ажил үйлчлэгээ борлуулах орлого ч гэдэг юм там төрлийн. За цэндийн мөнгө хөрөглөх шүү. Тодруулчихсуй. Би мэдээж засгийн газар энэ хуулийг оруулж ирэхдээ айтаахан болгох чинь иргэдсэн сайхан санаатай л байгаа бахал та. Тэгэад санаа чинь тийм байсан ч гэсэн нөгөө төрийн бас байгууллагууд чинь сэтгэл хангалуун бос байгаад байна шүү дээ. Иргэний нийгмийн орчмыг хомих эрсдэлт хуулийн төслүүдэд тасгалцах шаардлагын тухайгээд ангаахан гариу үсэг цуглуулаад таргаад эхэлж байна. Би хэлээд тааштай бүгд саналыг авах албагүй байхгүй юу. Гэхдээ иргэний нийгмийн энэ том одоо шүхүр байгууллагууд чинь бүгдээрээ ороод ирсэн санал онлоо хилцсэн баймир байгаа. Тэгэд одоо 50% аж ахуйн үйл ажиллагаа гэж юу аах вэ? Наа чин ашиг хуваарлал явуучвал ашигын төлөө болол татвар өгөх төл чин. Ашиг хуваарлаагүй аж ахуйн үйл ажиллагаанаас олсон орлогоо төрийн бас байгууллагын үйл ажиллагаа зарцуулаад явуучвал ашигын төлөө бус гээл татвараас өнгөлөгдөл явдаг тэр орчин руугаа л явна шүү дээ. Тэрнээс чи 50% дээш 50% дутуу гэдэг юм чинь бол тогтох ямар ч аргагүй байхгүй болцоо байхгүй. За сайн зэрэг. 85. Яа, мөн хөргөл гишүүний яс энэ боломжлыг бас анхаарья. Тэгээд мэдээж энэ ашигын төлөө ашиг хуваарлал явах юм бол энэ юуг нь хязгаарлаж өгч байгаа. Өнөөдөр төрийн бас байгууллагын нэрээр бааган хандив цуглуулад энийг кампан болгоо явуулдаг ч үзэгдэл байна. Тэгээд өөрийн өмч болгоо явуулдаг. Тэгэхээр энэ цаашдаа байхгүй болж байгаа. А ерөн зүгээр яг энэ тодорхой үйл ажиллагааг аж ахуй үйл ажиллагааг 30% сэтрүүлэхгүй байх гэдэг бол энэ олон улсын чиг хандлага байдаг. Энийг одоо англи саксонч төр их газрын эрх зүйн тогтолцоотой орнууд дээр ч гэсэн энэ хувь хэмжээг барьдаг. Тодорхой аргачлалаар энийг нь хянж зохицуулдаг ийм үзэгдэл одоо байгаа. Яг зөвхөн иргэний нийгмийн байгууллагуудын гол асуудал юу гэхээр санхүүжилтийн ил тод байдлыг л дэмжихгүй юм л гэж байгаа. Яг шулуу гаргаад. Энэ өөрөө эргээд одоо бас бидний эмзэглүүлж байгаа асуудал энэ байна л гэдэг дээр л гол одоо эсэргүүцэл гэдэг юм уу одоо энэ хуулийн төсөл санал нэгдэхгүй байна гэдэг зүйлийг л одоо илэрхийлээд байдаг. Тэгэхээр энийг нь бол авах боломжгүй. Энэ бол өөрөө эргээд ФАТВ-ийн зөвлөмжөөр санхүүжилтийн ил тод байдлаа хандивлагч болон олон нийтэд мөнгө хөрөглөх шүү тодруулах уу? За мөнгө хөрөглөх шүү 1 минут тодруул. Төрөс төрийн бас байгууллагуудад үзүүлэх хамгийн том дэмжлэг бол зарим шаардлага хангасан төрийн бас байгууллагуудад өгсөн хандивыг татвар ногдох орлогоос тооцгол байгаа байхгүй юу? Эний чинь дотоодын аж ахуйн нэгжүүд татвар төлсөн орлогоос хандив өгөх гэдэг талаар нөгөөдөл чинь өгдөг байхгүй юу? А татвар төлөхөөс өмнө
татвар ногдох орлогоос нь өгсөн хандивын тодорхой хэмжээгээр хасаад гэхдээ бүх төрийн байгууллагуудад төрийн бос байгууллагуудад өгсөн биш. Тодорхой үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бос байгууллагууд өгсөн хандивын татвар ногдох орлогоос хасаад тооцчих юм бол манай төрийн бос байгууллагууд монголчуудынхаа дэмжлэгтэй ажиллах болцоотой байхгүй. Ягаад өнөөдөр голцоо гадны санхүүжилттэй байгаа юм? Ягаад гэвэл тэр гадаад техни өгж байгаа ханд өвчин татвар ногдох орлогоос нь хасагчиж байгаа учраас хүмүүс ханд өг сонирхолтой байгаа байхгүй. Энийгээ оруулж ирэлтэй. Энийгээ оруулж ирэхгүй байж тэгэд төрийн бос байгууллагуудыг цэгцлэн дээр дор нь оруулна гэж юм яриад байгаа юм. Дээр нь иргэний хуулийн тэр гол ашигын төлөө босын нөгөө хуулийн этгээдийн хэлбэр тог. Найн тав пүржуурын сайн зэрэг. Яг мөн хэрэгэл гүшүүний хэлж байгаа юм чухал байгаа. Хилцүүлгийн үед энийг бас хөндөөд ярилцах бүрэн боломжтой. Өнөөдөр яг энэ хандивлагчийн ямар орлогыг татвар төлөх орлогоос хасагдж байгаа вэ гэхээр зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд иргэдийн байгуулсан төрийн бос байгууллагад өгж байгаа 10 сая төгрөг хүртэлх энэ хандивыг бол одоо хасагдах зардал тооцож байгаа. Үүнийг бол нэмэгдүүлэх хүрээ хязгаар энэ одоо өргөжүүлэх энэ бүрэн болцоо бол магадгүй энэ хуулийн хилцүүлгийн явцад бас байж болох юм аа. Энтэй бол тантай санал нэг байна. Юуны мөнгө хөрвүүлэх шинэ хэлэт байгаа тэр хууль тогтоомжийн хуулийн дагуу нээлттэй хэлцүүлгүүд явж холбогдох тогтоолуудын саналыг авч хэлцүүлэг явж энэ төрийн бас байгууллага иргэний нийгмийн асуудал ус эмзэг асуудал учраас нэлээ нэхур хандахгүй бол ус энэ одоо улс төрийн намууд гэхэд төрийн бас байгууллагатай хамтарч ажиллаж болохгүй тэгвэл татан буулгана гэсэн заалт байна. Тэгэхээр эрдэн залуучуудын ч юм уу ахмадын ч юм уу төрийн бас байгууллагатай хамтарч ажиллаж болохгүй дэмж хамтарч ажиллах юм бол тэр нам төрийн бас байгууллага хоёулаа татан буугдна. А тэгэхээр аж ахуй үйл ажиллагааг фатуун шаардлагач төрийн бас байгууллага нэрээр аж ахуй үйл ажиллагаа явуулаад мөнгө угаах үйл ажиллагаа явуулж байгаа юмыг л хориглох гол агуулга байгуулахаас үүс ингээд энэ мөчлөг шүүний санаачилсан мэрэгжлийн нэгэн холбооны эрсэн байдлын асуудлыг ч оруулаад тэгээд нөгөө талдаа улс төр иргэний нийгмийн эвлэлтэн нэгдэх асуудлыг ч гэсэн бүгдийг ингээд зохицуулаад бүгдийн нэг санд ингээд бацхаар асал ихэл зөрчилтэй асуудал байна. Мэргэжлийн холбоод бол бас нэг андуу гэж болно. За өөр улс төр иргэний нийгмийн эрхийн байгууллагууд байж болно. Энэ яаж ялгаж салах юм гэдэг аахгүй. За Цэрэнбэлийн даваа сүрэн гүшүүн мөнхөрөл гүшүүн тийм агуулгаар л асуугаад.